Сайн уу найзуудаа? Өнөөдрийн авиаслаг багчид нэвтрүүлэг маань ийм хөөрхөн хоёр гүнжтэйгээ эхэлж байна. Сайн уу? Сайн. За, танилцъя. Намайг Можок гэдэг. Чамайг хэн гэдэг? Ариун урд. А? Ариун урд. Ариун? Ариун урд. Ариун Эрдэнэ юм уу? Аа, за. Чамайг хэн гэдэг найзаа? Дөлгөө мөрөн. Дөлгөө мөрөн Ариун Эрдэнэ. За, манай Ариун Эрдэнэ маань хэдэн настай вэ? 3. 3 настай юм уу? За за за. Одоо цэцэрлэгт явдаг уу? Одоо цэцэрлэг дээр юу хийж юм да? Тоглодог. Тоглодог уу? Тэ. Чи юугаар тоглодог? Би соромжтой тоглоомор тоглодог. Ямар соронцтой тоглоомоор уу? Аа за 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 за. Манай дөлгөө Мөрөн. Дөлгөө мөрөн те? Дөлгөө мөрөн маань цэцэрлэг юм уу? Сургууль сурдаг уу? Сургууль. Сургууль юм уу? Хэдвэр анги? 2. Хоёрдугаар анги. Аль сургуулийн? Хятад Монголын найрамдал сургууль. Аа, Хятад Монголын найрамдал сургууль сурд юм уу? Тийм. Аа, за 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 за. Хөө, нэрээ би хятадаар сайн уу гэхийг сурсан шүү дээ. Хятадаар сайн уу гэхийг няо гэдэг те? Тийм. Тий. За, манай дөлгөө мөрөн маань хичээлдээ хэр байна да? Сайн сур. Сайн сурж байгаа юу? Тийм. Аа, за за. Зөндөө бол найзтай юу? Тийм. Хэдэн найзтай вэ? 25. 25 найзтай юм уу? Тийм. Хөөх! Би ч одоо Мишель Банк гээд одоо хоёр гал найзтай байна дөө. Одоо тэгээ дээрээс нь та хоёр нэмэгдэж байна. За, та тэгвэл хэн гэдэг найзууд өгдөө? Чи надад гурыг хэлчих. Найзуудаасаа. Амерт маргад гийгүүлэн. Марал гийгүүлэн гэдэг юм уу? Тийм. Ингээ гурван найз байгаа юм байна те? Тийм. За, манай ариун эрдэнэ найзууд байгаа юу? Байгаа. Найзууд нь хэн гэдэг? Дөлгөө мөрөн. Дөлгөө мөрөө. Энэ үү? Энэ дөлгөө мөрөө. Аа, өөр дөлгөө мөрөө юм уу? Аа, за, өөр. Чи цэцэрлэг дээр соронцтой тоглоомоор тоглодог гэсэн шүү дээ. Соронцтой тоглоомоор тоглохдоо дөлгөө мөрөнтэй хамт тоглодог уу? Тий. Аа, за за. Дөлгөө мөрөн та хоёр зөндөө гоё гоё тоглодог уу? Өөр ямар тоглоомоор тоглодог? Өөрөө. Аха. Өөр. Өөр ингээ бар байгаар тоглодог уу? Ахгүй. Баггүй юу? Машинаар тоглодог юм уу? Тий. Машинаар тоглодог юм уу те? Тий. За. Манай дөлгөө мөрний хамгийн дуртай хичээл нь юу вэ? Хятад хэл. Хятад хэлтэй дуртай юу? Тийм. Аа, за за. Хятад хэлний юу нь гоё вэ? Шинэ хан зүзэх. Шинэ хан зүзэх нь гоё юу? Тийм. Одоо ямар хан зүзэж байгаа вэ? Одоо нуугдах тог. Нуугдаж тоглох. Нуугдаж тоглох гээд хан зүзэж байгаа юм уу? Тийм. Оо, за за за. Би ч одоо хятад англи хэлдээ жоохон тааруухан л доо. За. Гэртээ найзуудаа хэн интэг өгдөө дөлгөмөрөө? Ээж, аав, дүү, эмээтэйгээ. Эмээтэйгээ. Нийлээ тавуулаа байд юм байна те? Дүүг нь хэн гэдэг? Ариун мөрөн. Ариун мөрөө? Тийм. Ариун мөрөн, дөлгөө мөрөн гэд хоёр юм байна те? Тийм. Аав нь хэн гэдэг? Аавыг Бат Эрдэнэ гэдэг. Бат Эрдэнэ. Ээж нь? Ганзул. Эмээгийн? Оюун цэцэг. За тэгвэл гэр бүлийнхэндээ хайртай шүү гэд ингээд хэлчих цэнгэрлэгсээрээ дамжуулаад. Гэр бүлийнхэндээ хайртай шүү. За баярлалаа. За манай ариун эрдэнэ маань хэн энтэй амьдардаг вүлээ? Ээж аавтайгаа. Ээж аавтайгаа амьдардаг юм уу? Тийм. Аав нь хэн гэдэг? Аавыг Тэлэм гэдэг. Тэлмэн? Тэлэм. Сэлэм. Зэлэм. Аав нь хэн гинэ? Тэлэм. Аа, ээж нь хэн гэдэг? Жавсан тэлэм. Жавсан долом гэдэг юм уу? Аав ээжтэй хайртай юу? Хайртай. Аав ээжтэй хэр их хайртай вэ? Аав зөндөө хайртай. Зөндөө хайртай юу? Нарнаас том хайртай юу? Тэгвэл аав ээжтэй зөндөө хайртай шүү гэд хэлье те. Тийш авцгаа хэлчихээ. Аав ээжтэй зөндөө хайртай шүү гэлч. Аав ээжтэй зөндөө хайртай шүү. Үе хэдөө яасаа хөөрхөн юм бэ? За. Өнөөдөр та хоёр энэ тэнэнээс идсэн үү? Идэг. Идээгүй юу? Энэс идэж үзсэн үү ер нь? Идэж үзсэн. Үзсэн дээ. Хамгийн гоё нь аль нь вэ? Та хоёр ав. Алийг амаарэ. За. Манай ариун эрдэнэ маань бас алийг амаарэ дуртайгаа ав. Өө. За. За. Өнөөдөр Авьяаслаг багчууд нэвтрүүлэг орохоор яадаг гэлээ? Хүүхдүүд маань авьяас үзүүлдэг те? Авьяас үзүүлээд тэгээд аа тэр чихрээшин тавьж тавьчих. Авьяас үзүүлээд тэгээд асуултандаа хариулаад бэлгээ авдаг те? Тийм. Авьяас үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За. За тэгвэл дөлгөөн морин найзаагаа тайзар урьж байна. It's fun, it's funny. За, дуунаас эхлэх үү? Тэгье. За тэгье. 9 сарын 1 ёд босын өдөр цэцгээ тэрээр багштай ирэхэд цээж дүүрэн баяр хөөртэй. Энэ өдөр бидний баяраа. Эрдэм шантах сурагчийн баяраа. Ухаан хайрлах багшийн баяр, учран залгах сургуулийн баяраа. Болсон уу? Болсон. Вау! 9 сарын 1-ний бас юм дуу байд юм байна те. Би нөгөө нэг 9 сарын 1 бол ерөөсөө бидний баяр да гэдгийг л би санаад ирсэн шүү дээ. За, одоо ямар ямар авьяас үзүүлэх лээ? Шүлэг. Шүлгээ уншин те. За, сонсъё. Болчмор болчмор хөөрхөндөө боов талхан дуртай да өвөл болохоор даардаг да өсөн доогод шулгадаг да жив жив дугардаг да жижигхэн хөөрхөн болчмор. Болчмор та. За, баяр. Эстэ баяр гэр арирднэ. За, дараах нь онцгой те? Тийм. За, онцгой тай. Аяган дотор алтан өндөг тэр юу вэ? Аяган дотор алтан өндөг. Юу юм бол ариурднэ? Мэдгүй. Аяган дотор алтан өндөг гэнэ юу лээ? Мэдгүй. Мэдгүй. Мэдгүй юу? За байж гараа. Нүд. Зөв байлаа. Баярлаа. Нүд гэж нь штэ ариурднэ. За, өөр онцгой байна уу? Байгаа. За. Хүзүүтэй мөртлөө толгойгүй, гартай мөртлөө хөлгүй тэр юу вэ? Юу юм бол бид нар цагаан сараараа өмсөд идэг юу лээ? Цагаан сар болохоор ингээд өмсдөг, наадмаар өмсдөг. Юу гэдэг лээ? Тэл. Тэл мөн үү? Мөн. Ваа, ариун эрдэнэ ямар мундаг юм бэ? Таажлаа тий? За өөр онцгой байгаа юу? Байхгүй. За. За найз суудалдаа суучих. Баярлалаа. Ямар гоё яваа юм бэ тий? За одоо харин манай ариун эрдэнэ маань ямар яваас үзүүлэх вүлээ? Доо шүлэг. Доо шүлгээ үзүүлэх үү? За тийшээ гараа зогсчих. Аз жаргалын амт Ice Mark. За одоо дууга төрүүлж явах уу? Шүлгээ төрүүлж явах уу? Шүлэг. Шүлгээ унших. За шүлгээ уншия. Нормог дүүлээ найзад намаар дэрлээд унтаачин шүнээс таарсан чинь сургуулийн цаг нь болж байна. Тог тог тогшиж нь тооны хичээл орж байна. Өвгөн багш нь гайхаж чинь өнөө хүүхдүүд нь инээж байна. Вау, баяр хүргэе. Баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? Энэ шилэг нь хэн зааж өгсөн юм? Багш. Багш нь юм уу? Тэгвэл тийш харж байгаа багштай баярлаа гэлж. Баярлалаа. Баярлалаа багшаа гэлээ чи. Баярлалаа багшаа. Өө тий. За, одоо дуугаа дуулах уу? За, дуугаа дуулъя. Бондор бондор хатса. Бондор бондор хатса. Юу гэдэг вүлээ? Эд чи мэдэх үү? Бондгор бондгор хатса, болцгор болцгор гэдэг үү? Болцгор болцгор гараа. Цааш талаа. Болцгор болцгор гараа. Тэгээ гэдэг лээ? Болгон болгон. Болгон болгон болгон. Ээ гуанда. Оо, гар нөрөө угаадаг дуу байна те. Бондгор бондгор хацраа гараа болгон болгон угаандаа гэж ш те. Энэ дүг нь хэн зааж өглөө? Ээж. Ээж нь зааж өгсөн үү? Ээж нь тэгвэл одоо энэ зурагтаар чамаа гарч байгаа шүү дээ. Ээжтэй зориулаад хайртай шүү ээжийг хэлчихэж. Хайртай шүү. Ээ өөр хитв. За, ийм авьяаслаг найстаа яг үл байлаа. Алга шин тэ. Баяр хүргэе. За, наашаа суучих мэн найз. За. За суучих. За, би нэг онцгой таалгачих уу? За. Та хоёр онцгой таал чадна те? Чадна. За. Көлгөөж яваад байдаг. Тэгээ нүдгүү байж уйлаад байдаг. Тэр юу вэ? Үл. Үл үү? За, үл мөн байлаа. За, одоо болохоор ариун эрдэнэ тааш үзээ юу? Ла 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 гэж дуурдаг. Тэгээд ийм хөөрхөн гээд дэрвэсэн сармуустай. Тийм гоё хоёр дэлэн чихтэй, ийм гоё үстэй. Тэр хэн бэ? Хэн бэ? Ха? Би мөн үү? Намайг хэн гэдэг вүлээ? Тэр хожи намайг Можох гэдэг те? Тий. За, тэгвэл можох байна гэж хэлчих. Монжох. А? Можох байна. Монжох. Манжаах гэдэг те. За. За тэгвэл одоо ийм гоё авиас үзүүлсэн найзууд маань нэг найз гарч ирдэ ш. Тэр хэн блэ? Бамбар. Бамбар. Бамбар гарч ирдэг те. Тэр бамбар дуртай юу? Дуртай. Бамбарын юунд нь дуртай вэ? Зайн. Зарим гэдэг нь дуртай юу? Тий. За тэгвэл гурлаа нийлж байгаа бамбарыг дууд идэх үү? Тгий. За. Бамбараа гашгараа шүү заяа. За. За. Бамбараа! Бамбара. Чанга гашгараа. Бамбара. Бамбара. Бүр чанга гашгараа тэгэхгүй бол гарч ирэхгүй. Бамбара. Одоо гараад ирэх хөө. Ваа, тэр гараад ирсэн. Сайн уу бамбараа? Сайн уу найзуудаа? Сайн уу? Сайн уу можоха? Сайн уу бамбараа? Сайн уу? Бамбараа энийг хардаа. Би өнөөдөр гүнжиг хоёр хөөрхөн найзтайгаа өнөөдөр авьяаслаг багчууд нэвтрүүлэгтээ орж штэ. Үу яасан хөөрхөн найзууд? Хөөрхөн байна уу? Хөөрхөн байна. Наашаа гараад ир Аа найзуудаа. найзтай тийш гараарай. За тийш хараа зогсчих. За. Чамаа хэн ингэдیں؟ Намайг дөлгөөмөр ингэ. За намайг бамбар ингэдэг. Хоёлаа танилцъя. Найзаа чи энэ яадгийг мэдэх үү? Мэднэ. Энийг дарахаар яадаг вүлээ? Хурд эргээл асуулт нь таарчих юм бол асуулт асуудаг. Тий асуулт гарчих юм бол бамбар нь асуулт асуун те? Тийм. За. Бэлэн үү? Билээ. За, бэлэн бол дөлгөө мөрөнд амжилт хүсье. За базраа дараарай найзаа. Юу юу юу. Асуулт уу? Асуулт харц. Асуулт харсан. За юу гэж асуух вэ? Хоёрдугаар анги гэсэн. За, онцлог таалгач тийм үү? Тэг үү? За тэгье. За. Түнтгэр үгэн түмэн жадтай. Тэр юу вэ? Зараа. Зараа. Чи яасан мундаг онцлог. Тэгвэл дахиад нэг онцлог таалгач. За, уухай туухай баатар, ууцан дундуураа тасархай баатар, хаданд алтэрдгүү баатар, харавсан суманд оногддгоо баатар. Тэр юу вэ? Мэдгүй. За, энэ тийж харж байгаа. Уухай туухай баатар. Ууцан дундуураа тасархай баатар. Аа, хаданд талтэрдгүү баатар, харавсан суманд оногддгоо баатар гинэ. Юу лээ? Таах гээд үсттэй. Нэг амтан байгаа. Баавгай. Үгүй биш жижиг амт. Ийм хэн жижиг гинэ арда. Ийм хэн жижиг амт байгаа. Юу лээ? Ийм улаан харг хоёр төрөл идэг. Зам болохоор ингээ яваал гэдэг газраар. Шаргал. Оо яг зөв шаргаалж штэ. За одоо дахиад нэг онцгой байна. Өндөр уулын оройгоос хоёр могой уралтан тэр юу вэ? Нус. Оо чи нустай. За ингээд бүх онцгондоо хариулж чадсан найздаа хоёлаа юу өгөх вэ? Бамраа өгөх үү? Тэгэхээр чи найзаа юу авмаар байна? Бамбар. Бамбар уу? За. Бамбараа хөргөч онгоолгоо дуртай бамбараа аваарай заа юу? За. За. За, сайн уу найзаа? Сайн. Чамайг хэн ингэдэв? Ариун урдан. Намайг бамбар ингэдэг. За. Бэлэн үү? Бэлэн. За, чи хэдэн настай юм? 3. 3 настай. За, найзаа базраа дараа. Оо дахиад оо за. За зогсоорой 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 зогсоорой. Кенни. It's fun. It's funny. Кеннийг авахд бэлэн үү? Даанаш. Хоёлаа явъя. Энд чинь би нэг авъя. Энд байгаа. А дээшээ гараа эргээд дуртайгаа аваарай заа юу. Ваа! За захаарай. Гайтэй. За суучих. Амра. Ханаа наац бид хоёр хоёулаа хоёр настай хамт идэх өөх үү? За тэгье. Тэгээ. Дайшир найзаа. Чи энд ингээд суучих. Энд дээр. За. Би болохоор ингээд суучих. За. За. Одоо ийм гоё авиас үзүүлээд асуултандаа хариулсан найзуудаа бэлгээ өгөх үү бамбраа? Тэгье найзаа. За тэгье. Монголын ууган үйлдвэр Бамбар брэнд маань 30 нас хүрж байгаа. Тэгээд дэлхийд танигдсан Монгол амтыг замаа бамраа. За. Чи хоёр найзтай өгч. Дэлгэн мөрөндөө эхлээд ариун эрдэндээ өгж байгаа юм байна. За. За. Манай за энийг бас өгч. За. Мэ дэлгэн мөрөн найзаа. Баярлаа. Тэгээрээ. За одоо харин Оо! Элит мэдэх хоёроо. Мэдэн маалай маалай. Маалай маалай те. Тий. Бүх насны хүүхдэд зориулсан харшлын царил хийгдсэн 100% байгалийн маалай маалай. Энд нь болохоор хүүхдийн шүдний ёо байдаг, гар хариуцгагч саван байдаг те. Хөөсөн саван байдаг те. За маань зэнийг дөлгөө мөрөнд өгч. За. Баярлаа. За, манай за. Нэг чамд бэлэглэе. Мундаг байсан болохоор өгж байгаа шүү заа юу. Одоо харин одоо It's fun, it's spinny. Энийг мэдэх хоёроо. Мэдэн. Зөндөө гоё те. Тий. За, энэ дотор болохоор эрзэн чихэрнүүд, нөгөө нэг ийм эсэглэн бас эрзэн чихэрнүүд байгаа. Зөндөө олон төрлийн чихэрнүүд байгаа шүү заа юу. Маа бамар энийг дэлгөө мөрөнд. Мэ найзаа. Баярлаа. Энийг харин ариун эрдэндээ бэлгэлж байна. Азада бамраа. Ер нь чихэр идэж ондоо уучаад яах ёстой вэ? Дараа нь яадаг лээ найзаа? Шүдэ авах. Шүдэ угаадаг те? Шүдэ угаахгүй л яадаг лээ? Хорхой. Тэг хоргоо идчин те? Тий. За тэгэхээр чихэр ондаага идчихэд хоргоо туулахгүй тул шүдэ сайн цэвэрлж угааж байгаарай заа юу? За. За. За ингээд хоёр найздаа манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. Тэгээд аав дааштай, ээжтэй нэрэлтэй, үүлэн дуран өгөн цэцэн мундаг сайн хүмүүс олцоогоорой гэж Бамбар бид хоёр нь хүсэж байна. Ингээд өнөөдрийн хавьслаг багч нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараа дахин уулзтлаа. Юу гэдэг вэ? Баярлалаа. Баярлалаа.